Си бемоль. Ля мажор. Фа диез. Си бемоль мажор. Энийг нэг сайн ойлгохгүй байгаа юм даа. За, нэг хэдэн тасартан сайхан аялгаа хийчихэд газар авч тэнгэр нисэн явж байгаа юмсан. Хүү ээ, хүү хүү. Цаа чи нөгөө Баяр багнаа чи бүү юм болгож байна. Яаж юм? Сумын илүү хүүгнүүдийг чи зүгээр араас нь дагаад гошууруулсан нэг ийм юм л тэгэл. Гар ирчээр тоос манаргаал явчихна. Од байх сайхан юм аа. Харин тийм ээ. Уул нь чи өдрийг 6 сарын дотор од болгоно гэж хэлсэн Баяр магнаа. Тий. Тэгээ одоо чи өдөр одоо 8 сар болчиход ерөөсөө од болоогүй. Өөрөө л од болоод ялцаал яваад байгаа. Хайш юм бэ? 8 сар өнгөрсөн юм уу? Тэгэлгүй яадаг юм бэ чи? Мэдээгүй явж байгаа юм шүү дээ би. Атаархмаар юм аа. Өдөр болгон Баяр магнагийн тухай яриа. Нар мандал Баяр магнаг яриад, нар жаргалтал Баяр магнаг яриад, шөнө Баяр магнаг зүудлэл өглөө Баяр магнаг гэж очсон ирэл ерөөс. Өө за. Амьдрал бол ийм л биш шүү дээ. Яа, ямар Чи бодолтой Баяр магнаа ингээл хундахтай уруул руугаа хөр ингээл ойртуулбал арчин Баяр магнаа. Номын сангийн мурмаатай гар баривуугүй юу хүүхэмсэг Баяр магнаа. Ямар гоё. Согтуу балтантай барилцаа тавлаа зодоонч Баяр магнаа. Ташаагаа тулаа зогслоо бөөр нь бүүн Баяр магнаа. Дээшээ харлаа биед очсон Баяр магнаа. Доошоо харлаа өрөнд очсон Баяр магнаа. Дандаа Баяр магнагийн тухай яриа. Яа, од байх нэр гоё юм аа. Өдөр шөнөгүй яриулаад нэрээ тий. Харин тийм ээ. Хөөе. Од гэснээс толгойтой үс чи ямар сонир болчих вэ? Энэ үү гэж хүнд битгий хэлээрэй за. Өчигдөр шөнө явж байсан байхгүй юу? 2 цагийн үед. За. Тэгсэн булан тойроод ийм цав цагаан хувцастай, цав цагаан хувцастай хүүхэн гараад ирдэг. Тэгээ гарын үсгээ өгөөч гэдэг. Ямар гоё юм. Бөөн Баяр анх удаа гарын үсгээ өгч байгаа юм бэ? Аймар кайфтай зурчаал эргээл явж байгаа, эргээ харсан чинь нөгөө хүүхэн чинь хана нэвтлээ гараа явчихсан шүү дээ. Юу вэ тэр? Сүнсэнд гарын үсгээ. Яа, ай ай. За, чи хүнд хэлвэл би онигоо орно шүү. Үгүй үгүй. Хош. Зэрлэг гоё аялгаа орж ирсэн, онгод орж ирээд. Тийм үү? Чи сонсох уу? Тэгээ л та. Чи энэ аялгауг сонсон гуцаа шууд тэгээд үйл явдал нь чиний нүдэнд харагдан заа юу. За. Энэ бол зэвүүн. Сонс. За. Энэ юу? Мэдэхгүй. Чи сайн сонс л доо. За, сайн. Энэ юу? За, ёстой мэдэхгүй маа. Энэ хулган гэдгийг заа юу. Аа, за. Хулган нүхнээсээ гарч ирлээ, харлаа, юу ч байхгүй. Бөөн Баяр гарлаа, жаргалтай гүйлээ гүгэл. Аймар жаргалтай гүгэл. Гүйцсэн эндээс нь яасан муур гараад. Яа. Хулгай мэдээгүй жаргалтай гүгэлс гүгэлс гүгэлс. Муур гэтээ очлаа. Гүгэлс гүгэл. Муурыг хулгай харлаа ч очлоо. Муур барьж авлаа, зажиллаа, залгилаа, хэхэрлээ, дуусаа. Яа. Зарайт л авдаг шүү дээ. Ийм хөгжим зохиож чадах өгөхгүй л байгаа байхгүй юу? Бүү Баяр магнаа. Хөш Баяр магнаа гэсэн чинь эртээд нөгөө тоглолт юу болсон бэ? Тэр хүнтэй. Тийм үү? Тэр баригад тэр чинь хүн амьтан орилолдоол, тоос бужигнаал, алаан болоол. Бөө юм болж байгаа юм чи. Пик. Тий, тэгээ хэдэн хүн ирсэн? 15 хүн ирсэн гэж бодлоо чи. Бузар ялахгүй ирсэн шүү Нэг од болчоол нэг сумын төвөр ингээл алхаж байгаа хүн болгон хараалаа. Харин тий. Яа. Яа. Гоё байх та. Тий. Харин тий. Хоёлаа ингээл юу клуб руу орохдоо яаж нэг тоглолцоо орохдоо. 1 2 3 яа. Тийм үү? Нүрээ нуухгүй. Оо, ахлагч ирлээ. За, юу байцгаана? Сайн байна уу, ахлагч аа. Тэр Улаанбаатар хот руу тэр хамтлагт явуулсан захиуны хараа ирсэн үү? Захиа харин ирээгүй л байна. Хүлээгээд л байна. Тэр одоо захиа яачдаг байна? Харин тий, шуудан дээр ч байхгүй. Ахлагч аа, би нэг аялгау зохиосон танд сонирхолчих уу? За, сонсоо тий. Энэ аягүй сонио ерөөсөө байхгүй сонио аялгау. Жоох юм уран бүтээл сэтгэлгээтэй бай заа юу та нар. Ааха. За за. За. Энэ хараа сонс доо. Зэвүүн багуз. Наа чи ёстой хөөрхөн аялгау ш тэрэ. Энэ одоо ингээд шууд ингээд үг нь ороод ирж байгаа байхгүй одоо шууд аялгуун дээрээсээ. Нартай борооны дусал шиг чамтайгаан зугаалах сайхнаа я я. Бүр наа чи бүр цаашаа бүр өргөжүүлээд явмаар юм байна шүү дээ. Дамхья машин барьж явъя, ном сонин уншъя, номодо тарья. Энийг бүгдээрээ кассет болгоно. Энэ бол үнэхээр юу вэ? Маа мунаа шир байж ч юм уу? Яах гээд байд юм бэ чи? Битгий ингэж л та. Би тэр бас нэг ая зохиосон гэсэн чих чихэн чинээ биш тэ гэдгийг бас өөрчилсөн чи. Боль заа юу занаа. Жог уран бүтээл сэтгэлгээтэй бай заа юу. Гитараа өдөр. Маргааш 3 дугаар баг дээр бүгдээрээ тоглолттой. 10 билет зарагдсан гэж байна. Нэг нь 200-аар зарчлаа. Энэ бол том амжилт. Урд нь бид нар 100-аар тоглодог байсан. Энэ удаа 200. Манай хамтлаг нэрд гарч байгаа шинж шүү. Улаанбаатар хотод гоё дуу гарчээ. Аа. Яа. Энэ нэр үнэхээр үнэн үгтэй дуу шүү. Гоё юм аа. Яруу найрагч нэг ямар хүн байдаг байна. Энээс нь шүлэг аваад гоё дуу хийсэн. За анхаар бэлэн үү? За сургуульд. Өчигдөр явдаа. И раз 1 2 3 и. Ганцхан хашааг наданхан зогсоод багыг хазангаас билгүүсээр чинь тэврээд баруухан газар дээр чинь шимийнхэн суухад чи минь ердөө яагаад вэ билээ. Яадаг ч байсан тий. Аав ээж бид нар гурвуулаа. Гурвуулаа. Ачдын ерөөлтөө. Ерөөлтөө. Ээж аав бид нар гурвуулаа. Ойе. Энхийн ерөөлтөө. Ойе. Аавыгаа би ачдаж хүндэлдээ. Ээжигээ би игнэгт хайрлана. Найман наснаас ухаан ургуу нандин гэр би түлхүүр атгуу. Ардын багштай орчуулж өгсөн. Ачдан ивэл сургууль минь байна. Байна. Чи хариулна. Хариулна. Алдар нэрээ бадраана. Зуун дээгүүр хайр сургуулаа. Зуун зууны ерөөл өргөе. Өргөе. Тийм шүү. Йоо. Одоо хүчийг хүзүүлээ л да. Одоо бүх юм болчихлоо шүү дээ. Жинхэнэ кайф. Үргэлжлээ л да. Йоо. Тэгээд л гоё юм эднэрийг Нэг газар очиж тоглоё л доо тий. Гол нь Улаанбаатараас тэр захианы хариу манай хамтлагийг уриалуул тэгээд бид нар од боллоо гэсэн үг шүү дээ. Аха. Хаалга. Хаалга. Хэн бэ? Хэн гэнэ? Бэ. Ээ, Магнаа. Ядаргаа улаан улаан пен байж штэ. Ороо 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 ороо. Яах гээд байгаа бэ? Гарах нүсгийг Байхгүй. Тэрийг хараа. Алиг. Чи яах гээд байгаа юм бэ? Ээ. Юу гар үсэг авч болно заа. Бид нарыг болцол байна. Эхлээд чи минийхийг авчихдаггүй. Чиний гарын үсгээр яаж Тэгвэл чамайг уулзуулахгүй. Ээ, за авъя л даа. За. За, гэс гараа. Гоё шүү. За баярлалаа. Ой. Ой юу вэ? Ой. Дахиад өөрөө тийм юм байхгүй. Өө. За. Ээ, гарынхаа үсгийг өгчихдгүү гуйж. Чи зайлтаа. Ээ, гуйж Чи ямар ядаргаатай бэ? Чи яваад өгдөг үү аа? Явж штэ чамайг хөөш. За байж ёо. Явах гэж. Яг алдах чинь. Яа. Баяу. Өө юу вэ? Баяр мэгнэг эвдсэн биш. Ямар гоё. За, одоо уулзах үү? Магнаа. Магнаа. Яа. Ямар гоё юм бэ? Аа. Яа. Аа. Яй, миний пен. Үгэн бод чи миний пен штэ. Оо, Магнаа. Ээ, Магнаа л даа. Цаашаа цаашаа цаашаа. Ээ, ганцхан нүдээрээ харж л даа тэхүү. Чамайг харахгүй байхаар би үнэхээр амьдарч чадахгүй байна. Ямар ядаргаатай охин бэ? Магнаа ганцхан нүдээрээ харж л даа гуйж штэ. Йоо за. За болов уу ёо ёо. Магнаа, би чамайг харъя. Магнаа, би чамд аймар хайртай. Миний амьдралын утга учир. Ээ чааваас та дургүй хүргэсэн хүнийг од болмоор гэж хараамаар юм байна даа ёстой харин. Би чамайг харъя л даа. Би чамд аймар хайртай. Би чиний За тэгвэл зүгээр зогсож байгаа ч. За. За болов уу? Ёо ёо. Магнаа, би чамд аймар хайртай. Би чиний төлөө юу ч хийхэд бэлэн. Магнаа, би чи намайг шавь болгоод авчих би дуучин болъё тэхүү. Чи миний төлөө юу ч хийхэд бэлэн гэсэн үү? Тэгвэл би чамаас нэг юм гуйя. Чи зүгээр зогсоо. Чи зүгээр зогсоо. За л даа. За чи ядаж зүгээр энийг үнсээ зогсож би за. Шингэмээр байна заа юу. За чи ингэж миний төлөө чи зүгээр зогсооч энийг үнсээ зогсоо зогсож байгаа. Миний төлөө чи юу ч хийнэ гэсэн тийм ээ? Хийнэ. Тэгвэл чамд би нэг үг хэлье. Чи энэ сумаас зайлаад өг. Энэ сумаас зайлаад өг. Тэгвэл миний сэтгэл үнэхээр амгалан баймаар байна. Би зайлахаар уу? Тийм байна. Чи нээрээ баярлах юм уу? Аймаар их баярлана. Ямар гоё вэ? Тэгвэл би зайлчихна уу? Зайл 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 гар одоо яв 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 одоо яв. Магнаа, чи надад ганцхан гарынхаа үсгийг өгчихдөг үү? Би тэгээд л өдөр шөнөгүй хараад чамайгаа бодоод санахгүй ш. За. Солгой гараараа зурнаа чамд бол. За. Ямар гоё юм бэ? Магнаа. За, юу за. Чи бол миний хувьд нар, сар, од минь байхгүй юу? За, чи миний хувьд шороо, чулуу молоо тэгээ хуу юм. За яв. Магнаа, би чамд аймар их хайртай. Би тэгээд чамайг хэзээ ч мартахгүй хайртай гэж. Яв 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 за. За чи ядаргаатай юм бэ. За яв. За алда яв. Тэгээ байж ивэл мөн гоё. Чи тийм болно заа юу. Гол нь хөдөлмөрч бай заа юу. Над шиг од болно заа юу. Ахлагч хөөрхий суучихгүй. Ор. Чи дуртайгаараа суухгүй юу? Оо, бас гартаан захиа. Сайн байцгаана ах нараа. Яг чаа. Тийм аа. Хайрын захиа юу те? Йой. Хөгшин залуугүй амьдарчих юм а. За яв. Яа, гоё юм аа. Яв. Хөөш. Дахиад захиа бичвэл энэ хавар бүх хүмүүс байгаа шүү заа. Баяртай Магнаа. За гिचнэ баяртай гэд яваач. Йой. Уншъя л та. Гоё шүү дээ. Гоё байдаг юм байл шүү дээ. Байнга уншихаар сүүлдээ дургүй хүрдэг юм аа. Үнэхээр бас муухай байдаг байхгүй байнга уншихаар. Залхдаг байхгүй хүн чинь. Наа чи буруу харчихсан юм шүү. Тийм. Ингэж харж байгаа биш ээ. Зүгээр ингэж болоо шүү дээ. Хүн амьтан хараагүй зээ. Шал тийм ээ. За, юу гэж байна? Сайн байцгаана уу? Мэргэжил нэгт андуудаа. Хотоос ирсэн биз дээ. Мэргэжил нэгт гэсэн биш үү? Улаанбаатар хотоос ирсэн байна. Та бүхний ажил үйлс сайн уу? Бид бүхэн танай хамтлагтай туршлага солилцмоор байна. Энэ захилгааныг аваад хариу захилгаан яаралтай илгээнэ үү? Дорноговийн Сэмба хамтлаг гэнэ. Оо, юу вэ? Буцаа өрөөд ирсэн биз. Буцаад ирсэн байж тээ. Энэ доод талын энэ нь хариу юм болов? Энэ юу вэ? Энэ хариу юм уу? Юу гэсэн үг юм? Мэдэхгүй энэ одоо ингэ Аа, наашир андуудаа, наашир андуудаа. Ой, Ой, цум авна. Ой. Одоо болох. За ингээд бүгдээрээ Улаанбаатар гэдэг хот айл руу явцгаах нь. За. Бүгдээрээ хувийн бэлтгэлээ базаа. За. За, зүдэн зүдэн за юу. Одоо тэр Улаанбаатар тоггүй үз. За. Юугаар явах вэ гэвэл алхаж явна. Оо, гоё гоё. Алхаж хүрэх үү? Зардлын мөнгө авах юм чи өөр яах юм? Тий. Өвлийн хувцас аваарай. Яах юм? Дөрвөн улирал дамнаж алхах байх ойлгомжтой. Хөөш, тэгэхээр ингээ гарын үсэг зурах цааснуудаа бигус эндээс бэлдээд аваа явчих тийм ээ. Тэгээ би Би над руу ч одоо фэнүүдтэй айрна шүү дээ. Хөө юм болоо гарын үсгээ зураалан ятраад болох баяр магна ороороо болох байлаа шүү. Тэгвэл би зураад байна. Зураад би чи яах гээд байна чи? Та эхлээд ингэ тий. Маргааш өглөө бүгд 8 цагт хөдөлсөн бай шүү. Дорноговь Симба Улаанбаатар урагшаа. Яагаад зогсож байгаа юм? Хүн баригдуулаад яах гээд байгаа юм чи? Өнгөө цэвэрхэн Өнгөө цэвэрхэн авалаа доогоор. Өө. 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 Шөө доошо. Өө. Өө. Шөө доошо. Өө. Дахиад наа чи өнгө биш зүгээр амьсгаа гараад шүү дээ. Ойл. Аа гэл амьсгаа гаргах юм. Наадах чи сурж явах зам над таана байна. Хаяа га мама уншил та. Би наа чи маркетинг менежмент хийгээд байна мэдв үү? Тэгвэл яаж байгаа бүжгээ сайн хий. Дугуй чи. За. Та нар нэгийг жоохон ад үзээд байна үгүй юу? Үгүй Аа? Үгүй. Тийм байхгүй шүү мэдв үү? Үгүй ахлагч. Хамтлаг гэдгийн учир утгыг мэдэх үү? Үгүй. Хамтлаг гэсэн үг мэдв үү? Аа Та тэр лаг болчоод намайг доош нь хаяад байгаа байх мэдв үү? Чирээд яв. Та тэр удууд би нүүрээрээ дуулчих мэдв үү? Ойлгосон уу? За. Наад бүх маркетинг гэж би хийж байгаа шүү, мэдэв. За. Гэрлээ аваа. Ирсэн явсан шүү дээ. Айц. Намайг ахлагч би байсан шүү дээ. За. Миний дүү энэ хөдөөнөөс санах ямар юм ирлээ? Улаан хацартай удаан дээтэй юм ирээ. 6 сарын дотор аягүй хурдан өссөн биш мэдэв. За. Концертон дээр би дааж хоёр дуулуулна, ойлгосон уу? <gasps> Ямар гоё юм. За. За, би нэг сонинд хоёр ярилцлага өгч тэр. Бүгдээрээ сайхан бэлтгэлээ хийж байж ойлгосон уу? Ахлагчаа. Замдаа өнгөө бэлдээ яв. Юу билээ? Яана. Өнгөө цэвэрлэх авч чадахгүй шал буруу өнгө аялал явчих юм. Бид ийм ахлагчтай өтгөө. Аа? Бид нар заяа ийм ахлагчтай байх юм бол заяа. Нэг бол энэ чинэл байж заяа. А нэг бол энэ чинэл байж байгаа юм байна ер нь. Бид нарт ямар ч тийм арга зам алга бүжгээ хийж гинүү чадахгүй. Нэг хэдэг маркетинг менежмент ярьсан хүн яаж чаддаг юм бэ? Гимнадва. Чи яах гээд байгаа юм чи? Өгсөн би тал дээр шууд муулах юм а чи аа? Тийм шүү. Яагаад байгаа юм чи? Тийм шүү. Чи сайн тэр муу. Тийм шүү. Бүгдээрээ бэлтгэлээ хийж мэдэв. За. Нэг нэгийг дээш нь татъя л даа шүү. За. Өнгө юу лээ? Яана. Я бүр энэ явахгүй байна яа. Тэ? Үнэхээр явахгүй. Яг энэ хүнийг олигтой чирээч гэдэг. Бид чирээл ид өөрөө олигтой чирэгдэхгүй байгаа үстэй. Тийм шүү дээ. Тийм үстэй. Тийм Яг бас яг бэлтгэлээ энэ тоглолтон дээр бид тэд гараад дууллаа. Мань хүн мөнгө алдаад А чи бол ингээ бүжиглэж. Амираа, Бүжиглэж чадахгүй шүү дээ. Тэгэл Наадах чинь пролдоод байгаа юм шүү аа. Нэг нэгийг муулсан ч гэсэн ардаа жоо хяналттай муул даа яах гээд байгаа юм бэ? Гэрлээ нааш. Аа яасан? Тэр өчигдрийн дуун дээр дундуур нь яагаад хөөд чи? Өө би юу? Нутаг мутгаа санаад байгаа юм уу? Үгүй нутгаа санаагүй л дээ. Яасан? Үгүй тэгтээ. Ачаа хаана явна? Хөвсгөлд явж байна. Юу? Өнгөцсөн биш үү? Би мэдэж байна араас нь орноо. За. Гэхдээ зүгээр ахлагчаа надад итгээрэй за би хичээнэ. За хоёр дахь дуугаа үзчихье. За. За тэгээ. Хотогийн амьдрал үнэн хачин хүн зам тэр чигээр сонин хачин хөдөлмөр дэлтэй хэргүүд ачин хөтэ тэд нар ердөө ядуу малчин. Аймаар юм аа. Тэд зэрлэг юм аа. Цас тэдний тухай ярих гэхээр мэдэхгүй юм аа. Аймгийн төв нь тэдний хувьд бөөж юм аа. А бүжиг ястаа болж байна. Ёш гэрлээ чи ястаа гоё харагдчих шээ. Манайхаа бүгдээрээ гоё болж байна. Оо энэ чи байхгүй. Ой. Би яачаад байгаа юм бэ? Манай ахлагч ёстой гоё. Манай ахлагч гоёвтор байна тий. Гоё. Бид нар гоё, бид нар гоё гэдэг юм чи. Би дуулаад байгаа юм шүү наа чи. За. Манай ахлагч гоё. Явъя. За. За. Энэ юун зудын царайтай улсууд вэ? Голынх нь хонины нэхээ хаячихсан биш толгой дээр. Сайн байцгаана уу? Хөөй! Ахлагч очиж нэрээ бодолтой уулзалтаа. Зоригтой, зоригтой, зоригтой. Дорноговийн Сэмба хамтлагийн ахлагч Баяр Магнай. Танай ахлагч юм бэ? Ээ юм шиг байна. Уучлаарай та юу? Би бол биш. За таалаа биш. Та юу? Уучлаарай би юмсан. Ямар ахлагч биш юм шиг царайтай хүн бэ? <laughs> Мөнх сайхан. Баяр Магнай. Энэ юу улсууд вэ? Аргон чинь Зана. Шагшуур чинь Дэги. Яаж явна? Туршлага солилцъё. Хэнтэй? Та нартай. Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ? Та нар захиа бичээ юм хариуг чинь дагуул ирж байна. Аа? Э ирж байгаа юм биш үү? Биш. Ахлагчаа. Юу Цаагам нөгөө 6 7 сарын өмнө биднийг хүлээж аваачаад Дорно гавийн Симба гэдэг хамтлаг бай танай хамтлагтай туршлага солилцъё гэх нэг захидал байсан шүү дээ. Оо тий, юу штэ бид нар тэрэнд их тодорхой хариу өгсөн санагдах юм. Тэгээ тэр хариуг чинь дагуу ирж байгаа юм биш үү харин? Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ та нар? Дээшээ ингээд нисээд онгоцоор хүрээд ирээ гэхээр бид нар газраа явгүй яваад хүрээд ирлээ. <laughs> За одоо тэгээд ойлгоцсон бол яг вэ. Нэгэнт ирсэн юм чи үзэж харах юм байвал үзүүлчих. Үзүүлчих. За, Доргой Симба цом авнаа. За хурдлаараа бид нар жоохон ажилтай байгаа шүү. Шүлс мүс арчих цаасаа бэлдчих. Бэлээ. Эхлэе. Раз 1 2 3 и. Атраас ирсэн камбан залуу ажил сайн уу? Аврал малчин сайдын гэж бүсгүй сайн уу? Алдар нэрэн барилга хийсэн залуу сайн уу? Алтан гуцаа хийсэн durсан бүсгүй сайн уу? Сайн сайн. Зана юу болж байна? Зана юу болж байна? Зана зана зана. Яг яач вэ? Яага гацч вэ? Би яг ингэ гацах нь шүү дээ. Ямар нэг юм хурдлаар чи онигоо болчих. Зана юу болоод байна? Наан чин зана. Яасан бэ? Аян зам тоос ороод гацсан юм шиг байна. Яаж байгаа бэ? Наад хаан шалахгүй яасан юм бэ? Болохоо байлаа шүү дээ. Анхнаас бэртээ дээр орой гэж хэлээд байсан штэ. Би яасан? За одоо тэгвэл ямар нэгэн аргаар дуусга зана. Зана. Яаж байгаа юм? Чи юм уу яаж байгаа юм бэ? Юу гэсэн? На хөгжим шалгахад яасан юм бэ чи юм уу? Анхнаасаа бэртээ дээр орой гэж байсан сонингоор ороод тоос ороо гацсан биш. Хамтгаас гарснаа л хоёрыг заа юу? Би яасан? Би яасан? Очингуутаа зайлаарай заа юу? Анхнаасаа Би яасан? Биширч. Хаста шоконд ортол авсан биш та. Ангаач сууж штэ. Бид нар од болчихжээ. Амьд хөгжим байж таа. Гар баримааргүй байна. Чи өөрхөн гацсан байна. Чи явна заа юу. Сайн хөдөлмөрлөөрэй заа юу. Ёстой хэлэх үг алга. Юугаа хэлэх вэ те? Энэ одоо ямар концерт гэж вэ? Жинхэнэ ампрагит гацалт. Ямар юм аа? Ампрагит гацаалт гэж. <laughs> Бид нар нэг жоох юм бэлдсэн та нар үздэг юм уу? Яриад ах юм. Зүгээр хийгээл үзүүлэлтэй. Нэг л амаараа ярьсан хүмүүс байгаа та нар. Зүгээр хийгээл үзүүлэлтэй тэгж харъя л та. Хөөрхөн бацаа нар. Ваа, чааш мааш хараад их сүртэй юм байна. Яасан бэ? Хөө тэр гал гарч ийн. Үгүй байт юм а тийм байт. Биш биш. Гал биш ээ. Ээ юу вэ? Алчаа гараач нүдээ удаа боллоо шүү дээ. Нэрээ бодооч гаралтаа. Би гараад юу юм? Гараач. Сүттөө. Чи гараач. Би гарах юм уу? Анхнаас та нар намайг энд авчиж нүдээ удаа болгосон. Тэд наргүй чадахгүй. Гараач. Яах гэдэг юм уу? За та нартай ч юу ярих вэ? Та нар их том улсууд юм байна. Үгүй та нар томоо. Үгүй та нар томоо. Бэ? Та нар том. Гэрдээ. Аа. Яаж намайг дуудсан уу? Энэ гурван залуу тус болоорой заа. За. Өдрийн хоолнд оруулж. Оо хоол өгөх гэж байгаа юм ааш. Хүйс. Тэгээ болж игэл явах зардал дээр нь тус болоорой заа. За ойлголоо. Ууг нь чи бүжгээ хөгжүүлээд хөөрхөн бүжиглэдэг юм биш үү? Яасан явахаар болцсон байна уу те? Тэр ирж уулзаарай заа ахтайгаа. Чи явна. Тэгтээ чи там руу явна. Чамтай хамт явна за. Юу, за та гурав ингэн дээ одоо өдрийнхөө хоолыг идээ, тэгээд оройныхоо хоолыг идээд маргааш өглөө онгоцоор ниснэ за. Онгоцоор явах юм уу? Тэгнэ. Зүгээр зүгээр зардлын мөнгө авчи. Яаж байгаа? Алхаад явчих. Сурчихсан юм уу? Бид нар сурчихсан. Оо. Замдаа тансаглаад явчих шээ. Үгүй ээ, зүгээрээ хоолунд хангалттай өгнө. Тэгээ одоо тийшээгээ очиод хоолоо идчих. Сайн гялгар уутан тийгээд аваарай тэр хоолнуудыг за юу. За. Мууд. Магнаа. Хий юм сонсож байгаа байх та сол. Магнаа. Хоёр дахь хий сонсоод байх та. Магнаа. Та намайг дуудсан уу гатантан хадагтай? Ага, би өөрийг чинь дуудаад юу та намайг танихгүй байна уу? Гүү. Оо. Та намайг танд юм уу? Танио. Та их гоё дуулдаг шүү. Аа худлаа. Хүн тавлаа. Үгүй ээ, тавлаагүй. Та тайзан дээр дуулж байхдаа үнэхээр гоё харагддаг. Та манай хамтлагийг Дорногов дуулж байхад нь харсан юм уу? Харсан, хардаггүй яадгийг. Би өдөр болгон үздэг байсан байхгүй юу? Та Дорноговийнх уу? Тийм ээ. Одоо таньж гин үү намайг? Үгүй ээ. Аа. Танихгүй юм байна. Оо. Арай хэм биш үү? Ингэж өөрчлөгдөн ч гэж юу байх вэ? За. За би явъя да хоолой. Чи надад гарынхаа үсгийг өгөөч. Та битгий хүн доромжлоод бай. Та надад гарын үсгээ өгчээч худлаа явуулаа. За. Яшиг би өгч чадахгүй нэ. Та одоо яв даа. Жов мэдүү. Ядаргаатай юм. Дандаа хойноос гүйж идэгин. Од болох үнэхээр дайтай юм. Жов. Энэ чи ёстой мэдрэл хүүхэн үгүй юу чи? Жов. Өөрөө дуудчаад хүнийг жов. Жов. Гэрлээ. Чи мөн үү? Гэрлээ. Биш ээ, би гүйгээд байхан чаашаа. Чи нааширх уу? Би чааширх уу? Чамайг намайг танихгүй нь гэж хичнээн хайв. Чамайг сая ингээ ороод ирсэн чинь би бүр сандраад миний зүрх хичнээн. Сая яв жов гэхээр саналаа шүү дээ. Тэгээд намайг санахгүй нь гэж айлаа шүү. Би таныг ер нь их санасан шүү. Чи ч бурхан минь шал өөр болжээ. Шүтмээр болжээ чи. Юу вэ да Магнаа? Тайван дөө нутагтаа гитараа тоглоод багууд дээр очиж тоглоо байж. Нутгаа ч би санаж шүү. Нутгаа санахаасаа гадна би чамайг бас жаахан санасан шүү. Би чамайг санаагүй байж байгаад одоо л санаж байна. Санахаар ч болчиж яана. Магнаа, би чамайг үнэхээр мартаж чадахгүй юм байна. Чи миний амьдралын нар сар од минь үнэхээр надад хിവэрэл байх юм. Чи бол миний хувьд ангараг бархас юу юм дээ. Магнаа, би чамд хайртай. Би чамайг мартаж чадахгүй нэ.